татсан навчсны чимээ хөл дөрөг шиглэж, шинэ жилийн гацуураас ч олж хараагүй мянган мянган навчс үчиртөө тогтж яд. Намар бол хамгийн сайхан үлрэл шүү гэж мод бургас бүр шивнэг шиг. Надад бэлгэлдэг тоглоомуудаасаа тэс өөр бэлгийг бэлдсэн юм шиг, хайгаад байгаа ч юм шиг нэг л сонь. Тэр үед миний амьдралд үүрд үлдэх мөнхийн аялгуутай шидэд хөгжим бэлгэлхийг миний бяцхан уян ухаан яахан мэдлээ. Oh.
Хорвоогийн түмэн өнгийг тэр чигээр нь тусган авдаг 10 хэдхэн нас минь. Зотон биерийн үрэг чимээ сэтгэл татагдж, аавынхаа гарын хөдөлгөөнийг нүд салгалгүй ширтсэн балчир үе. Уран бүтээлийн бодол дотгошоогоон зэрэгж, уран бүтээлийн гигээ гадагшаагаан цасардгийг тэгтэл анх мэдэрсэнс. Голын бяцхан тохой, навчсны дундаас гялтханх нарны өнг, чив чимээгүй дунд суух аа бидэн хоёрын бодлыг хинч таашгүй. Ямрын үл мэдэх яруу сайхны зүг бяцхан зүрх минь цохилж, бас тэмүүлж байсныг л ганцхан баттай хэлж чадам. Ингижил зотон дээр буусан байгаль дээр оржсон бидэн хоёрын дунд ер усын сүүн зам татж, урлагийн их өргөний зүг зөрөгтэй наргүй алхсан. Thank you.
Нэтхийн хүсэл доосрол уусан би өөрт тохиолдсон бяцхан зовлонгоо туулахад аав минь будагтайгаар гүүр минь болсон юм. Алтан хийхэн гэж хэнийг хэлэв? Юу хийж бүтээвэл алтан химээнь дуудуулах юм бол? Тэдний тухай бүрч илүү мэдгэсэн. Зотон дээрх байглаас бодол минь хальж, гартаа барьсан биер минь хөгжмийн түлхүүрийг эргүүлэх шиг болсон. Будагийг шиглүүлж, найрал хөгжимчд өдрөдөх мэт биер эргүүлсэн аав минь надад бэлдсэн бэлэг байсан гэж хэлэв. Thank you.
нууранд хөвөх хөнгийн инээмсэглэл угаа Монголын хөгжмийн урлагт хинч үл татах торгон замыг гаргаж, өөр хүн зүрхэлж эс эзэгнэх өндрөөс өндөр оргилдог гарсан алтан үеийнхний дуулалт шүү. Өнөөгийн хүмүүн бид алтан үеийнхнийхээ дурдлагыг хүндэтгэн сэргээх талаар юу хийсэнсэн бэлээ? Бид чинь санаж мөрөөдөх, урлаж бүтээхийн сайхан орчлонд амьдарч яваа хэрнээ мартаж боломгүй маргад эрднийхээ үе түмэн хэлхээсээс хичнээнийг амьдрал химээх их мөрний ширүүн усхалд алдаавэ. Тэр бүхэнд хүний орчлонд мартах хүчрэггүй алтан үеийнхний залуунас, авьяас бэлэг, өөр хинч үл давтан өнг аялгаун нэг бус удаа мартав. Тиймээс миний биерийн үзүүр гагцгүй онгодын гигэн өргөө тийш тэмүүлж тэнд буй урлагийн бурхтын амар хамгалан айлтгасан. Энэхүү баг алдраа насны минь навчтай дурсамжууд алтан үеийнхний аялгаугаар хөглөгдөж усанд туссан нарны туяа дуга тодоос тод